Байлг нь буусан уу? Ремикийн сатар наадмын юм уу татчихаач те гөлгнүүд юм нөө. Харин тийм юм татчихаач те чи юм авчаад. Тийм миний хань. Нэртэд оруу юус нааш юм байна. Чи чи хатан бүгд рид клуу тавьчаач. Жанктан. Аа. Ноксижэй гэж юм. Кота аваа зүгээр кота аваа. Ноксижэй манайх биш үстэй. Их нь бүх тав нь буутан байгаа зүгээр бусна гарсан биз. Яг 20 гээд яг 20 гээд бууилж байна. I don't give a shit. Ямар ч юм бэ. Та зөвхөн варпос дотор нэг 0 орчод ирээ заа юу. Афкла. Намаг харж байгаа заа. Хөөх. 0 орчод ир. Хөөх. Миний нэрийг нэг ойлгоц юм ком зү. Аа. Асо. Наарчруулаад. Реварт. Яг хоёрынхон бэлд авсан гэж байна. Реварт нь кот реварт гэшээ. Миний бичсэн байгаа юм уншчихдэх үү? Арин ти яагаад цацаад оо май год. Тимбэ. Тимбэ. Өөртөө өөрөө. Рача, рача уу. Энэ котаавара. За би наа. Ой, цавек. Рача уу. Тэ эхэж та байгаа юм шүү. Рача уу гэж байна. Болт энэ жоо дална бооч яа дална оо энэ ара тимүүч натруутиймэр тимүүч байно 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 сер оо яваа намаа цогц байгаа мó ямар ёо ямар ямар амир би нада вирус бүрт бооч ирт юм хтааш тэл энэ сүүн дал юм аа энэ донат мон чимбэ Тэвд үслэн галлаа. Наа чи манайх. Яаж юм даа? Аа чи ихнесээ ирээд үтсэн юм шиг. Хин 26 годтой буух ч юм бэ таа. Год апльтай. Эх чи код апльтай буух юм гэж надад код апльтай. Ого хатайсан юм яа тийм наа чи. Энд тийм яах вэ? Оо яах юм бэ? Аврал удаа тууцсан. Боохоё би. Эн эфарт эфарт донат гэж юм бэ? Хөө тийм наа шам өрн штэ. Хатаа тийм. Одоо новаг сүлэж гэж чи новаг оод өсөх дуулаа гэж гота ахгүй. Нова нэг өндө орж ирээд бууж ирээд шууд бандуул штэ. Хэ? Кошонго. Маш орж ирдэ. Ава. Харин тийм болоод өгөөч. Инферно би чам гар гэж хэлсэн шүү дээ. Гар. Гар. Хэлсэн шүү. Ой. Инферно гарч байна. Яг чи first fragger бог гэдэг шүү дээ. Унэн бэ чөтгөг жүрөөсөн эсвэл өнөөдөр нүрдэ чөтгөг шүү. Гэр бүл бүгээр нэг зүйлээс төсөнд дийг л дөрөж чадвалдаг юм шүү. Оч ирч андуур яа. Ой, чи сургахгүй байна сте. Гэж өмнө байж л гэсэн юм сте. Харин. Нэг 10, 16 дараа төвшөө мөнөрийг олсод л байж л байсан. Харин. Байж.
Йоо, манайхан ямар ямар олуулаа ороод ирвээ. За, шок шиг. Зүгээр миний зүгээр дэлгэцний зүгээр тал нь талаас илүү зүгээр манай хүмүүсийн карт гэж. Харин тийм байна. Андаа энэ нь Nexus-ийн Divi нөрөө шиг л яваад байгаа юм шүү дээ. Чиод эсвэл лакин. Нис их шүү дээ. Тихийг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 
кастер чин куб юм байна. Куб. Пээ, кастрыг энэ сэйтсэн чин. Кастер нэг ч инстанс хэлгүй төрсөн. Стэк гаплт, тотемт, хоёр сэлгээтэй. Наача, наача, хаб байна уу? Хаб угаасаа ингэж үүсэн. Хаб бүр амар хайцуулаа буугаа яаш. Энэ хоёр төрөл мос, энэ танкерхан л дээ. Гэснэ фрог. Энэ зүгээр амар дамаж дийлэр юм биш. Бич та сайнх хин гинэ, хин гинэ. Кастер. Хаб. Хоёр сэлгээтэй, стэк гаплт, нэг тотем. Кастер нь хаб юм уу? Тийм. За за кастер надад үлдээчих цаа. Би зүр викисэр бөмбөгтөөл гүчи зүгээр. А за тул хейсэд надад үлдээчих цаа. Айл за айл зүйл бод учраас. Ийм онлог хоёроос л үр яах ч юм бол. Аа тэнийг ин тэгээ. Ой энэ 13 спейс гэж юм бэ ой. Энийг тод ой. Ой би цаа брой. Ой ин бэ. Ой ой. Оо чи 10 гүйлгчтэй гүйлгэн байна. Асуусан юм уу? Хариулсан юм уу? Мэжис дуулчих. Но бига сендерми форм явууч дэрээ цаа. Сендерми форм дээр намайг авч бис. Би бас юм марл байгаа. Нартлахаа галаараа мань хоом гэж юмар. Дэптэн олчих. Бид явгаар. Хоом гэж явж болохгүй шүү дээ. Нэг минут. Суфар өндөр явж та. Ам типа хийх 113. Ноо за sorry. Сор. Да дүрсэн явла. Дүрсэн. Контавлаа 30 секунд. Зүгээр орхичихоо хайчих бай чи. Битээ Ноон кота авахгүй хүлээж ирнэ. Одоо би орж ирнэ чи. Одоо за гар. Та хаас бууцсан. Готтой бууцсан. Хаас готтой бууд ирсэн. Окей, би болоо. Гот юшөөж магад. Гот их наайр хэлэн байна. Бат. Өний тоогоор. Бөөнөргийн. Бөөнөргийн буулгаж ирэх гэж байна. Тэргүй. Хаас болж. Оо, эц гот. Ээ, банд. Цингүй. Яба. Ээ, банд болсон. Үлцэн бандач уу? Наад толчин зүгээр. Бэч оо, бэч. Цүн толсон бэч. Бэч. Алим. Тэ бодно тавина. Алим. Алцсан шүү дээ. Алцсан шүү дээ. Хаас нь комбат таа. Хаас нь энд вилд цаа яваад ишүү. Окей. Боломжтой гараа. Уу, эсвэл. Энд би Старкын карате давж та. За, Старк ашиг сервер 70 байна. Ой, одоо 114. Айлт хамгийн аа алимдуулмаар байна. Чмо алимдуулмаар байна уу? Хэн дээ? Котосо гараа. Аа, амраа тийгс. Амраа. За тийгс. Тийм үнэ хартай эдгэрийг яах. Өнөр амраа фикслэ. Гараарай. Амраа фикслэх юм уу? Аа, амраа. Бацхой дөө.
Ой, гэнэ. Э? Ой, я. Ой, да, ты чё? Кастер бутсо, кастер бутсо, кастер бутсо! Сейчас я... Ммм, ааа. Кастер, ну... Кастер зүгээр дэмэж зүгээр тэлтэдэг шат зүй. Кастер зүгээр наач танк гарч 26 год дэбл мод дэбл шат явж штэ. Хэ. Зүүн гартаа. Хапа твүүл мана. Зо, ю. Хапиг твүүл мана нэг хүн барахгүй биш үү? Түн бүтэхгүй биш үү? Хапиг пойхол юм шүү дээ. Оо, миний пинг 700 ороод байна үү? Би бардахгүй юм шүү бараг. Миний пинг 2000 доор байгаа шүү. Үдэрсэнгүй тийм. Миний пинг 7 руу ороод нь би бардах. Миний 9 ороод яана шүү. Ой, миний пинг бүр 6 болчихлоо яана. Би орохгүй шүү бараг. Айд ирчин шүү. Яна, мэхт хүртэв. Ой, нээлхэлгэдэг нь бууцаа, нээлхэлгэдэг нь бууцаа. Айлч бүгд бууцаа. Айлч бүгд бууцаа. Бууцаа, бууцаа, бүгд орчир, бүгд орчир. Бор ФП. Атруудаа. Арч юм байхгүй. Нэр бууцаа. Мэд хамт, мэд хамт хүлээж. Хаалт өглөө, хаалт өгцөө. Хаалт бараг өгцөн шүү. За. Оо, манай юу вэ? Хүлээж, хүлээж. Тиме, бинд, ихэрдэ татчих шүү. Хоцоо цацадах шиг шүү. Хоцоо татсан. Хоцоо та бүгд буутсан байна. Бид ард чи. Энд дээд. Бүгд тэрэ орж ирээ, бүгд тэрэ орж ирээ. Аа наа тооми. Цайцсан. Гүйлтэй энэ аллаа нэг. Оо гараа манаха. Ног бид бандуулна. Оо эмэр манаха. Бүгд тэрэ бо. Өнөөр зүр юуч бодос арахгүй зүр бүгдийн балт баста. Тэ. Ахнаа дөгс суулч би виктэс тэ чи. Эс ман ти ти юу гээ. Ой хөөцөл зав болсон дэр ирсэн үү? Чи нутч сайта нутч сайта сайта. Наа цаатад. Оо өгсөн нэг нь өгсөн. Аймар. Айда нэг юм өгсөн. Өөрөө гараад тань. Чинс намайг үтэн үтэн. Оо хөөе. Шатар бууцаа. Оо гэрэн нэг. Багруу бууцаа, багруу. Натэрийн натэр хоёр үнэн. Натэр хоёр үнэн. Хайх гэж байна. Оо хийх нэг. Оо хийх нэг. Шатар оруулах үү? Оо, хаас мөрөд хаас мөрөд. Амнаа хөөчих нь та өөд үү? Ирээрээ. Манай шиний. Яа, тэтэр. Астин. Гаун. Энэ хамаагүй дэж барах шиг барах. Юу? Миний бүр нүд өвччихэд хүү. Эцэгээ тань надад нэг таа. Асуу намхтээ. Юу болох вэ? Гнаа боо. Яран жирнэ тал. Кастр л үди. Кастр боно, кастр боно. Юу? Сайн байх болсон. Юу? Хаттаа ороод байсан. Би андуулцсан. Би хаттаа ороод. Над дээр ирэлт өнөө би ч дүрүүлж хэлчихлээ. Эх мэн их гэж олоод авчихсан. Йоо. Аа хүмүүс байт үү? Манай хөөлтөө. Манай хүн нэг их болж байгаа нөгөө. За чирэ бандуулчихсан.
What the fuck? 걸어 언니 들어. 아, 근데 갭이 진짜 반도. 갭이 진짜 반도. 진짜 애들 진짜 애들 못 봐. 어, 밑에 어렸고. 언니 내 코스 들어서 보고. 많았지. 파이널 FT. B. 아, 자. 배터리 버친. 빌드 없지 갑시다. 이코스 만약에 뭐 만약 오그신 벌친 백발 벌치겠어 이 지닉스 만약에 뭐 지닉스 이거 다 되나 지닉스 만약에 이니 에이스 지닉스 아치다 와 매직 에이스 벌치 그 싹 내릴게 오 마이 갓 아 이렇게 도스 마 도스 때 되나 만약에 토르트 마스터 아시겠지? 이건 없어. 에머 리테트 없어. 와우 힐스터 오브다. 가나 이거 어떻게 제스플릿 되죠? 가라. 에스 너 아이템 아웃 가라 드쇼. 코너 힐. 여기 무슨 사람들 나사. 무슨 도 나와. 비스커스 그치 만화 스테이 나 비스커스 그치 가서 됐다 그치 가서 고기 비스커스 만화 그쵸 막백도 인비 아무래 나로 이렇게 어땠어 다 쓰는가 눈진 아 둘째 원쇼 커넥션 액트리넛 바르고 그쵸 어 진짜 어 드리겠지 만화 쇼 드리겠지 만화 쇼 이불이 무슨 말인지 그치 Я сюда кис лакча. Эсч одоо бүхэн маань шиг татна уу. Аро гас нуклээ. Энэ тарлаа. Юу вэ? Бодоод ич. Яг тэн олон мэдээр алцсан. Оо наа. Амга гараад байна. Хамар. Хамар. Стил шидэнэ стил. Би нэг бидний хүн бидний. Би онлаа шүү. А ти мэдэрдэн. Багроо. За наадхад үтэн савлаа. Би байна. Багроо. На кастерт 4 минут викинс орсон шүү. Би онлаа. Багроо гэж. Оо манайд. Би хэлэхгүй бол. Хойд цаан хамааж. Актер нь олон дахиад боогод ирсэн. Гараач, гараач. Би гацчих шүү, гацчих шүү. Өн би гэс харахгүй бол бас стерс үүдгөө. Оо баг руу яа гэж хэлсэн. Гаттер хоёр. Уулаа. Чи. Хүнэ? Пойл тутах юм манах нэг. Харин тийм манах пойл тутах юм. Пойл тутах юм. Уулаа. За чиний дээр буу. За яг тоо битээ урлаа та. Бас. Харин тийм. Гаттер. Оо Black нэр энэ хоёр Нүгүнэх тас. Юугны чи наабад л гоё гэж байгаа юм уу? Black Terror-ийнх нь хэлэнд нэгдэрсэн байна. Эй чи гарахгүй биш байс. Юу манай аав наа. Цум манах. Баруу талын лава дээр юу вэ? What the fuck? Аа чи бүгд гэмг код тогтсон байна шүү. Оо Black Terror-ийнх нь хэлэнд нэгдэрсэн зүгтж байна. Аа. Өрчлөө. Зүүн талын лава фул. Аа свик биш үү? Хэд тоо?
Nocturne-с нь сэлэмгүй юм шүү. Гац fire is hit. Мэн мэн ахсан мэн ах. О митэгүй, митэг айлын гүрэн болж дээ. Бас ягас үжин. Митэг айлын гүрэн болж дээ. Нэг нь алтан шүү. Эмэ. Эрт дэш үнэм болчихо. Ө би ч хатал гарчаад ирэв. Ой бандуурсан бандуурсан. Тэнгс бандуурсан шүү. Амар. Баруун сав уу. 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 Босаа асуулын үнийг. Акарнитогч манах юм уу? Атаа дэ вакуум ээ. Ичүү би тааш гараа. Ичүү хаш гар. Урал. Би ухтаа. Тэр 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 хүч. Орон тэ. Хийх үстэй байна. Чи зүг арачи. Копэктэй ухч тэ. Хэ? Йоо 27 гадаа. Манай баг ээ. Энэ одоо яаж ч манай зүгтгэс. Дог надаас кастрий салгатаа. Би дабл. Ого айсаа. Эе зүгтаа зүгтаа зүгтаа. Би кастрий авчи. Асууник үүрэлтээ. Нас уу микрин. Захаа. Нигрэй. Эс бого надлаа очив бигс логлоти. За болцсон яваа яваа. Нэг авч дэстрой ганда. Тэрэд авч байгаа нэ. Над дээр хоёр үе. Хорн жагсуу тайлсан юм уу? Ди. Хөөе, лагч нэр юм гарах гэж шүү. Нэг зөхөд өгөөч. Барууд нэг. Астер би авч дээ. Хаттай санаа толтгоо. Манах бойл тулаад байна хүү. Зүгээр ээ зүгээр. Оцлоо. Зөөрлөхгүй шүү, зөөрлөхгүй шүү. Зүгээр 50 үлдээ. Манах яасан бойл гэж бодсон манах аавна. Зүгээр дуугаа хийчи. Усаасан шүү. Манад буух. Инээд нь үрдэг ээ. Инээд нь үрдэг ээ. Тэр кани жансад өглөө штий. Оо бандулцсан ой. Оо кастер бандулцсан манайха. Амар. Наадтай дөрөв. Оо их зүс битүүрдээ. Хатарыг би бүр яачин. Чиний одоо наач. Ой. Өтөх яа зодоод байгаа бэ? Ингээ кабелгүй өгөөд ээ. Би 5 год авчихлаа. Шатрыг нь өндөг нэш шатрыг шатрыг. Өндөг нэш нэш шатрыг. Арт чи өө е өндөг ке. Ирине хайтын авахдас бисэн бол. Бүртгүүр хайтын толчхоо. Артчлаа. Чи зүг өгчих юм аа. Ахтунаал нь өглөө. Бисан та гараа гараарай гэлсарай. Мен ч хамгаалж. Бид тэлж гин аа. Бид бойлдулж байгаа шүү үтээдсэн. Би гарлаа. Хоёр гарцлаа. Үе оо гарцлаа. Оо гацаад байна аа ёо. Би сая хаас үхэхэргүй байсан. Акпаклах уу? Ой. Овоокс, овоокс. Найс. За зөвнөөр бараг. Юу ахгүй. Фэлт болоод. Нич. Дугаа, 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 дугаа. Ой. Андеки. Яга. Оо, андек, андек дэр ээ. Оо, яг от дэр, яг от. Баруудлын лав бол дэр нилээлээ би өмдгөө болгочихлоо. Йоо, сая юу? Пста алан шүү би. Йоо, найс ирээч. Өмдгөө болгочихлоо. Найс ирээч. Бид үхчихлээ. Нилээлээ гадаа нь уулаа үхчихлээ. Дахиад буугаа дэр, дахиад буугаа дэр. Аа, нэраа чи. Цагаа цагаа. Беркос үхчихлээ. Нилээлээ гнүүдэр
Үе я галеж анх шиг наваад удаад байгаа юм би. Оо чи юм уу? Үн хитүү маа. Тэндээ зоон дэгэр үү? На хойд авч пүлт надад. Э би үгс. Ва. Энэ гайтэм тэн би гармаар байна. Голоклер гарлаа. Голоклер гарсан. Энэ дүүр айсан байна уу? Энэ дүүр айсан. Намаа битээ зодоод таа. Хүмүүсээ зодоод алаад ахыг та нар. Бидээ хаалт өглөө хаалт өглөө. Дээр л ирсэн бүх. Намаа битээ 3 4 удаа зогс. Хамгийн. Тэр дүү намаа манай 2 хүн зогс. Эс тад их юм яах вэ? Дуу ахнаа бүр юм айсчих. Хүрдгүй. Хани наач бүр хүрдгүй. Өөрөө дэр. Ой анда ээ. Ой ой нэгэн тусаар. Нара манай арисоо тахыг. На хаалт ч 18 гэдэлтэй наач хэлдүүд нуусан. Асуу нөхөж айл өстэй. андуураад байгаа юм бэ салар үе. Салрын атэр нэг юм байна. Мэдээ ингэ хөөдөөд. Мэндис хүм бас тай. Цэнэ күч бараг гараа руу. Оо байж байгаа юм бэ? Үхээс юм яа. Нэг онтон тас. Аа тийм ээ бро суу бэ. Кёрнис донзой гэж манах юм уу? What the fuck. Айл юм уу? Өө би юу санаж батаг дүр нь гарсан. Өө би өө. Дүр айчих магад байна. Тэгээд би тэгээд. Хасаа. Актрон ти. Овог авчаараа овог авчаараа. Нэг нэг гой бүтэн гой овог. Аа. Аа, таа таа таа. Ой, юу гэсэн? Айчих боо. Ой надлу дөрүүлээ ой надлу дөрүүлээ тав надад очиж байна тавлаа яг бод төр бас минь бас минь үхлээ сакуу зүрэ алчаа чичи ой дур бат ой Өгөхөд нэг сонцгой гасаад. Өчигдөр гадлыг орно гэдэг чинь бас бас нэрч юм байна уу? Миний толгой удаа тас дээр нэрч юм байна уу? Тэгэхээр хэрэгтэй. Манайх их айтмтай байгаа нь гараас илчээр айтмудаа төвөөд. Энэ шиг бол. Оо. Ээ. Манай дээр
Шатар нь өглөө. Ис комбо. Багц ч юм байна. Ой, тэ сүйсаа орхио авцсан бах юм. Арай. Йоо. Тэ давхарсан бай. Гэ би сэлэхгүй бол улаалаа. Миний хэлж байгаа. Хоёр дахь бүрт ч үгүй. Ок. Надад боломж бий нэг. Тэ манай бандуулч юм уу? Ой, би гитлүүлчлээ. Стерс бит. Ой, ноо. Йоо, 45 гоотэй. Арай. Хани. Оо, нөгөө нэг. Оо, шаа, нөгөө нэг. Яагаад? Яагаад киклүүлэх гэсэн чинь юу ячиж вэ? Авто арморг киклүүлчих пиц та. Авто арморг К байн дээр төвчмэснэ марта тэргээ шууд К байн дээр арч шууд киклчлээ. Манай боогоро. Оо, нохоо жомбогоо. Би дотоор би дотоор орж би дотоор. Хил юу гэлээ штэ. Мэдээ ойлцтэй. Манай хэс бууж ирээ наа чи доош зөндөө өгсө байгаа шүү. Цаг хэс. Хэс хэс хоёр хоёр талаас нь. О сайкё. А. Сарпон такура гэж айл. Тэ. О намайг дуудчихсан. Тэр айл. Нэг нь над дээр. Гүйдүү. Гүйдүү. Бионса, бионса. Бионса. О, парни сонсоо гацсан гоо. О, аструс гамар, аструс гамар. Митүн атхас алчаа хоёлын нэг. Блэк нойр гэл. Хар нойр. Яг сэтгэл хөдлөл үед дээд бодлон дээр яг сэтгэл хөдлөл. Аа, бүтэн түлхээд асуу цагаан тоглож бүр тоглож. Нөгөө тийш, нөгөө тийш. Ротазан тоглож. Ас дүрстэй. Сэтгэл хөдлөл, сэтгэл хөдлөл. Өөртөө өөртөө өглөө өглөө. Яг би орон төрөө асан огцсон уу? Яс орон төр орон төр. Гэ наач нэ гой. Насна угцсан. Гой аа. Наач гой амбицтай өрлөлт байна. Яг ганц гой годем годем л өлчөө те. Гой янагтай өрлөлт. Ээ нэлээ л. Нэлээс нэг. Ин кэнэс. Кэнэс залцгий гэж юм гээ. Ээ. Намаа зур. Контр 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 контр. Хай таун дахиж бууж ирлээ. Харин заашаа тийм. Харин хайр хийх. За, за, за. Эсвэл хөтө бол, хөтө бол. Хөөс нэг нь фиксаа хийхээрээ. Гэт. Гэт фиксалч байгаа мó? Яаж юм маруу юм да. Докторнол авда миний юу ажиллахгүй юм. Серпон цокор манай нэв болж яваад байна. Тэгэхээс гараараа. Йоо, энэ л. Хаач авчих вэ? Хаач авчих. О, балак нэр гарлаа. Шойл энийг фойлч. Макан яг. Би өглөө, би өглөө, би өглөө. Зөөс хурдлаарай. Йоо. Энэ ямар цокорлаад толгойн өдрцэн, бүүцэн өдрцэн. Дэд. Багш. Өгсөн нэг нь өгсөн. Өгсөн шүү. Аа тэр их өгсөн. Ана тусаа кэнэ сонжи бандуулсан. Вовог нь алчихсан байхгүй. Ой, энийг авахын байна ой. Би ч хоёрын сэр нэглээд нь. Энэ юу бэ? Асууна нэгтэн шүү. Над руу виг оролцсон байж тээ. Над цаар дүүрэн фуз спид. Цаалаарай. Тэгээд хоёул зэрэг үү. За, нэг үү. Нэлийэлэг цохилдоо. Дүн чи ха. Иш иш. Ой, над дээр ирэх хүн байхгүй яг кот авдаг дээр би ч хоёр эсрэг нэгэлж чинь бүр ноог эсрэг надаар муу гурав. Та дислофан слофал гэдэг шүү. Үй ээ. Үй. Твито. Ари сари. Хайч дуу нугаа тахаар. Яа, мэлийл гарчлаа штэ. Атлантис мэрэ байна. Ой, ясра. 10 20. Би гэс тэлтэс тана. Чи би тий кот аваад. Оо, юу чи гараад ирсэн сан харалтаа гайс. Бүгд нэг гацсан гэдэг юм. Аз бүгд хэрэгтэй шүү дээ. Хас нүдчээ. Яа, зомби. Өөдө гарлаа. Тоо. Эх, дигэр дигэр хараад ийн. Эрт дигэр үү, суулч шүү. Айтгүй байхгүй болчих. Айтгүй. Хараад ийн. Хүн дээр хараад ийн.
오가다치대 되겠. 유튜브 보고 싶다 이럴 때 유튜브 안 뒀다 Я хочу их тут. Шатар өгсөн, шатар өгсөн. Аас 15 гол тавьтай хэлэг нэвтрлээ наач хаваар. Аас наан ээ наа. Аас хэч чүү. Аас 15 гол тавьтай хэлэг нэвтрцэг гүүч. Ахтай дээр бүрэ банд болчихсан маа. Аас эйдэл өгчтэй. Арай эйдэл өгчтэй. Хин юм бэ? Ой нэг тусаарай. Балак дүр дэс хаадуу балак дүр харна үрэг. Ой нийлийн авах гэлч юу нийлийн авах гэлцэн байна. Ой намаг хоёр хүн хоёр хүн нүдэд энэ. Ой хүч юусан. Ой нийлээд на хоёр хүн надтай. Хоёр хүн надтай үй голдын үй. Уй, крит то яга надад цэцэж байгаа юм. Уу, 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 энэ хаалцур сацсан юм. Та яг урд дуур орж тарчлаа шүү. Оо, нэг нь надад тусгүй нилээд аав нүдэл юм. Аа, таа. Аа, нилээд л авцсан. Энэ нэг юм авда. Лайтинг юмсэн бакина надад. Оо, бандц бандц. Шатар маань болцсон. Миний ард нь ой, энэ лайтинг макина миний ардсаа автаа. Би бүр үхлээ. Таа нэн. 10 их гэвэл яг буужер дээр connection-гээс буужер ээ. Хүлээ хүлээ тань хүүж ийн. Хил хоёр өвтэй байна. Бисээ хатсан. Ой, хаашаа. Black нөр энэ хоёр хойлоо надад чичрээд байна. Гэлцээрэ ирээрээ. Ой, ирсэн ирсэн ирсэн. Гуур гуур ага. Тэгээс би өч шүү. Такутига. Ахтан уу тэр ивэ. Гуу гуу зур зур. Энэ зэв сацсан. Надад үнэхээр сайн хүн байна уу? Харин тийм ээ. Надаас. Өө, би унлаа, би унлаа. Нам цойл нилээлэг бүр дуусна шаач. Ахтанолого хэлмэн өгдөлтэй. Хайж яваа. Ахтанолого хэлмэн өгдөлтэй. Я би хоёрын би дөрөвхөн гэбэлтэй олчлоо. Нэмэлт цугт, нэмэлт цугт. Оо, би хоёрын гэбэлтэй боссын зүүн талд бай. Олчжин гэбэлт. Гэбэлт дууссан, гэбэлт дууссан. Оо, миний 10 үлдсэн. Цвисах яава. Ой, ирээ чи босс зүүнэлтөө. Йоо, гэп хүү очлоо. Хоёрхан ич би. Зайл. Босс яг буугаал зүүнэлт. Ар. Өөч би бүр гүмшүр би. Хой тав банд болсон. Тэ. Хой тав банд болсон гоё. Араарэ. Энди. Окей, хамта. Чи. Сүйсэг очижээ. Оо, яа. Энэ зин дээр багтсан аваарэ. Нигрэ. Зурган готалч бүр. Ах, зүгээр байлгүй. Ой. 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 Оо, чатар багтсан, чатар дахиад арга ихлүүлс мөха. Бандас болгоо ингээд өгч юм уу? Бандас тийм. Я
Та юу дээр дэж тийм. Оо би сайн. Чигтэн амта. Энэ консол тийм хасуу гэж хэлсэн. Тэр аруулга. За манайха саппорт өгнө. Баруун талд лав бүл. Наймд. Наймд тийм байх юм. Бута бута. Тэгээ ачинаар амсаа та. Чат ноё гэрийн чат дуусан. Дуусан ах. Чилигар чилигар. Мэн чамаа наач. Би спит хийх гэсэн. Би бомдоо хийх. Бид нүр амар хаттай. Оо таад нэггүй нэг хэлсэнгүй чи. Чи санагаа. Чи санаа их юм шиг. Гудаа бид бид ирсэн юм бэ? Йоо, бий цацчихлаа. Ямар хэцүү бий цацдаг юм бэ? Эн юу болоод байна? Буар болж байна. Буар болоод чи яа. Энийг нь хүрчихвээ. Би итгэв үү амар зөвхөдөх юм. Олоос. Юу ирэх вэ? Яа, хин надруу бикс салчихсан. Манай хүнд цаа ячих юм аа. Танцинг ихэн гарлаа шүү. Тэ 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 тэр 3 гад амтдаг үжин. Хас. Танд макун гараа. Аа, за. Ёо, энэ юу болоод байна аа? Юу болоод байна аа? Манай хайрус урд аваад ятчих боогод өртөх үү? Оо чи. Бигний ха эффектиг одоо хайрус урд боогод. Үүдс зүгээр. Наадлаа би энэ чи хоёр эсрэг нэглээд энэ болондол чинь. Аа. Зүүн талын лава пул, яг зүүн талын лава пул. Тэ би чам тухад үгүй. Тупа тупа. Кас болсон юм уу? Юу л агаш тэмдэж. Бид. Аа. Оо, дахин дахин викэн сороо. Хитцэн үү? Йоо, сорт ихтэй үү? Тэчлээ. Тавлчлаа. Яплаг уу? Конхион сайд зөвчихгүй дэ. А. Ямар ч армөргүй. Тэм өгч штэ. Гүйж байхад. Манай код авлах уу? Дүүн талын пул. За за. Алдчихсан штэ нэг. Өпө дуулахгүй. Ачаа боож байгаа шүү. Яа, хүчтэй. За. Бууна буу. Буугара буугара манай бууш. Дөөч. Нэг нь авцсан. Гэст дахиад тип байвал. Боо дүүхий. Андрей дэн алцсан. Ой анда амир. Фикертэнэр Оскар фиксат хий үү. Тэбээ очла бээ очла бээ очла бээ очла бээ очла бээ. Алка гэс. Аа на на. Гэс. Уран гарам. Батпа. Оглосон. Гэс анда. Надаа эстрэс бид хэрэгтэй нэ. Фиксат фиксат. Хин дайчин гэсэн хин дайчин. Гинэ дайчин баа. Алцсан. Дуурал болсон. Ханда кэс фиксаад ич. Хас чи. Батар. Эй. Кэс фиксаад. Тэг чам гэт л өхөө. Натад жоох өгч. Жоох өгч. Болон жоох натад. Натад гэт л жоох өгч хөөс үсэ. За чи модод хэлч. Тэг. Зөв нэг юм хэлээ. За. Дуу тааш. Дуу айтал дуусах нь. Яасыг хацгад юм бэ? Йоо, яасыг хэлдэг юм бэ? Та тэнк. Тэрлээ. Шинэ аадмэр тавьсан байгаа шүү. Яас л ээлүүд нь өдрлээ. Шинэ аад бити аваад ий. Ок. Шак манах юм байл юм уу? Айл наач. Ой, бууд дээр. Бууд дээр. Юу яа чинь? Уу.
Хаслы стресс битгүй болчих. Сурдаа сайн надад ийцэн. Наа ч хов ус гүйж байгаа. Нанда бода. Гэт өөлөө violent x 2 дахиад бож байна. Violent x биш үү? Оо би энэ чөө яг өдөр хаас над тэрэ одоо хаас цааш тоглоо. Эхэн капик болсон. Дайтага мөс дүүрэн готайц бол. Дүүрэн готайплаа. Аа. Тэн батаг уу нас. Тэг нөгөө түн идээд нас готайц. Яа урт автаа юм бэ? Үгүй ээ айлын нэг алчдаг хүм. Оо файрс дүүн байна уу? Файрс байна уу? Байна. Аа. Хатга хатга. Энд дээ нас. Хатга. Карнаж мэнди нок. Скор цаамт явахгүй зү. Энд тэ сидрэл сидрэл. Эй, батахгүй зүг унлаа. Ой, дикот ин асуу, дикот ин асуу. Амар. Ой, ой, ой. Найс, найс. Дикот, дикот. Ой. Батаа нь, батаа нь уу? Сидрэл сидрэл. Чи яга наваад бодоод байгаа юм бэ? Стер спид энэ оо. Оо ши. Аз энэ үгүй би. Коннекшн руу спид. Ре юми нүхтөө. Ре юми нүхтөө. Оо стер спид яг доор хайх юм байна уу? Эвэ тэр яа. Кастила гэж юм бэ? Би. Кастила гэж конзи конзи. Амар хатаач бүр амар хатна. Манай стер дуусан шүү. Стер дуусан шүү. Тэр ре чил хоёрыг бүрийн чи яг гол байгаа баруун. Айл. Миний хэл бид өдрлээ. Би стерс бид гоо. Арас дэгэн стерс бид очих гэж. Аркан аркан. Нэг энерстэй га юм бэ. Акнил баг өглөөд хэрэглээ. Йоо, миний хэл бид өдрлээ. Наваа нэг түр гаргаад гац гоожинд хүү. Үй. Оо.
Тэнд сүмэн далай айрон армортой гүй. Аа, миний ар. Ой. Тэрс на. За байсан байс. Өтрөндө. Аа. Аа, танд гэж би ээжиж үхэх гээд байна өөр спидгүй. Тий. Спид стресс бид анаа аркин. Ага хойно сойлго авчих. Тон харгам бичгөө гэсэн. Засч. Дөдөө энэ над дээр. Яг гэдэг нь хай. Яг нэр үчи. Оо тиний шиг яагаад намайг зөгч байгаа юм бэ сая? Би яа зөгөөгүй та намайг. Дас боо дэрлээ. Ханзи. Ээ. Сатрана. Оо fire sisters битэн байна уу? Ээ наа. Оо fire sisters. Наа зогсооч. Зогсооч. За, зогсооч, зогсооч. Энд дээр нь гацгүй болов уу? Савар. Бид fire зогсохгүй юу? Fire зогсохгүй юу? Буугараа, буугараа. Байна. Ээ, мрадоо тагаа болно. За. Уу, бүгдээрээ ингэ дэвтэр хаамж болох юм. Дэвтэр хаамжтай байгаас ч аастаа. Эхний хамгийн өндөр. Уга мендиг нэг нэ. Гэт бис нэг чинь гэтте. Дискорд аа дуугүй хэвчээ. Дэд мөс энэ дэд. Фак. Дис нэ найс эс. Артач нөх бай гэсэн чилээ. Оо амар шууд. Би нэ эмон дөрөө дүр амар. Хөөс баг. Эс гараа. Дискорд нэг аа дуугүй. Нэг тийм Наа туура агаар байна. 3 жил сүлээ. Спорт чи яа, ид корс нь. Аа, тайл. Тайл. Бигэд айфон тавих хэрэгтэй байна. Бид эвон дөрөв дүрэн сүлээ. Гэтчих юм байна уу? Гэтчих юм. Ямар гэп лут. Спидтэй хүн алах уу? Байна. Бид нэг гэп лут бид юм аа. Скуди спид өнөө. Байна. За доош оцчих, шууд доош оцчих. Асах хэрэг балаг. Оо. Асуунаа дээшээ гарчлаа. Тэр хаалтыг хаалтыг. Хоёр тэг. Оо. Хатар уух хэрэгтэй тасарэ. Оо би эсвэл. Оо тэг. Хаан армор ирсэн. За за гарчлаа шүү. Гүй би дэн. Яг чи систем бодсон. Аа мөг хөлөг. Эвиса, тэ цэ бүгд тавлаа. Масаар нэхэлтгүү. Өнөгшөө. Тэс хүн дүджидхүү. За, энэ чили. Байхгүй болчих. Discord төр. За. Ийц баг, ийц баг юм шүү. Бодоод өгч. Ашиг нэг нэгээр амхарч. Discord дүчгөө. Discord нуусан. Татгүй нараад гараа. Би гэт хоч яах уу? Асуудаг, асуудаг, асуудаг. Нокбэксэн. Ардаш нокбэксэн да. Дахиад.
Тэгэхээр бипин дигээ бипин дигээ дэрээ. Аркен энд болон дуулж юм баруун талаа буусан. Шишишишишишиг гэсэн гооч. Fire is to me no, fire is to me no. Уу fire is гинүүтэ, speedтэ. Юу? Айх чи дахчих. Айх дахчих бод учраас. Уу нахаш. Ой. Ой, дахиад нэгэд дахчих шүү. Би гарахгүй. Би ухчихэ, би ухчихэ дөрөөс рүү нэг. Йоо. Аа ти мандиас яг тийм. Би хийх гэж байсан. Би гарахгүй. Цухтаас нь байгаа. Өвдөөс гарах чинь харин гарсан гэсэн. Лакса зэрэг тагаа буугаад ирлээ. Хикертэнээр ороод фиксад хийгэрээ гэсэн. Бата фиксад хийгэрээ хийсэн юм. Би фикс. Йой. Эсвэл дутаг л өсөн. Эсвэл инвентаригаар дүүрэн. Эсвэл бид хэрэгтэй байна. Гэт дон кап л чуу нуу. Кап. Аа, эсвэл дэ нуу. Гана. Энэ бид пати. Нэг бид такошиг айд уу. А суйстай. Чүш. Чүш. Чүш гэдэг юм хээ. Зүгээр жоохтой л өгөрөө. Боос нь боос. За thank you. Бүгсүү шүрш крашу крашу крашу. Ба натэм хоёр. Эсвэл зүгээр юм уу те. Бүгд гарцсан те. Зүр юу ч бас бүгдийн шавхаа буу. Буужин. Боосыг би бол нааллаа үе. Я буугаад зүүн тал руу. Fire storm мөн үү? Fire storm мөн үү? Fire storm. Үгүй дээр гарч байгаа юм байна уу? Дээр fire storm мөн үү? Land. Бен бен. Lacknor, Lacknor. Зөө зөө зөө. За бай бай. Нэрэл, нэрэл, нэрэл. А би за. Lacknor дан гот. Юу weakness вэ? А? Fire storm. А тпарэд. Рэд тпав. Гэс fire storm дөрөвч. Дөрөвч fire storm гэс. Окей. Эхдүүхтэй. Бич таа. Тэгээс дөрөвшөх файрс. Хикертэн дээр оогас фиксал хийгэрээ. Манай хүн. Тэгээд. Тэгээд дөрөвшөх. Хэлмэлгүй байж. Хаас нь хэлмэлгүй байж. Тэгээд бол. Гэлцаранд гэс гэс гэс. Дөрөвшөх файрс гэлцаран. Хэлмэлгүй. Хаас нь хэлмэлгүй. Тэгээд. Хоёр гайхлаа би. Айд манай хүч хүчтэй болоод юм уу? Хаа. За, вар бос босом бос. Өөр болохоо би жилдээ цаана зогтлоо. Тон таргуулт чи хэлэн үтг болсон явж штт. Аа. Галаг дууд нь ихэнх гадшиг үгүй. Хаслигэс. Атас. Багад дууд үхлээ нэг л зөх. Агшигнаа таг атас натас нь. Чит нэг. Засу. Асуна гүн хэлмэтгүү зүхтаад байна. Таа таа наа. Таа. Мэдхгүй энэ божигсан олон хүний дунд л байна. Ой тэр хараа тэнд гүйж ганцаараа. Натр уудаггүй корол ирэх юм. Э? Яй. Уудаггүй. Ой ата манах байх. Эд энэ яг юм бат. Эд юм боох. Ипко байх нь ахта. Бүгдөл. Ипко байм гай. Юу? Би үхчихин, би үхчихин. Нэг сэт, нэг бүтэн сэлгээтэй ой. Унлаа 5 эсрэг нэг л чинь. Өө, баруунлал болно. За зүгт зүгт. Йоо, за одоо нэг амсгаа авах гэж. За өөр гарууд, таавар. За ипко орцлоо чичирсэн. Ипко орцлоо дөрөн шүгөөд авчихсан. Йоо, за ярсан уу. Дэдэл бар их юм байна. За хийц суух гэдэг нь дуу болсон. Аас бүх хаас хаас гоцсон. Эсвэл гоцсон. Хим хим гинэ. Хаас 7 гэв дээ. Хэсл хэсл гэдэг нэг суг мэдэхгүй юм байна. Аа чин гэдэггүй гутаатай буугаад байна. Гутаан. Аа чи 2 стак удаа. 30 минут юм нэлсэн юм. Нэг хэлэх юм те. Амт. Опе хин гоцсон. Эй, ээ та хоёр үнэхээр тэр гацсан. Эй, дитэ мага. Чи юу хэлээ чи? Яг бууга баруун чи, босс бууга баруун чи. Ой, ой, наатан битэг зөхөр, битэг зөхөр. Тэ бүстэр. Лагнар үхлээ. Лагнар хүрээ чи. Ой, ой, тийм баруун чи буу яг үрэй. Атаа гэсэхгүй байна. Атаа засах. Атаа надад гэсэхгүй шийдэлтэй буцсан байна. Зак нөр нь ардас дотлогоо. Хаста шийд. Тэ ороод та наатрууга. Яг лүтэх хэр урд нь таагаад байна. Бүр.
Так нөр нь хөөл мэдгүй бүүцгүй. Асли яг л дуусах юм. Мөнхтөл гэж наач нөө ч нөгөө шүү мандах шүү. Энд чад гол апп анимч. Ма айл айл мандах ч анимч. Харнач манди хасал гол апп л өчлөө. Өчлөчтэй. Өчлөчтэй. Имбэ. Би одоо манах голгүй. Чи я та жайрос уу гол апп л үе. Би чи нээлттэй үд чи нээлэг хээлүүд нь идэлтэй зүр би чи болон зүр урд нь тий бай гэж маяглаад би зүр идэлж гин үү бүгд ээ дагсууд тий дуудаа чи тий дуудаа оо оо дан тараад би дагсууд юмтай таарчлаа манай форт проект дээр хүмүүс байна уу атаа дуусах гэж байна би гарах би дуудаа хийгээч гол л лава бол хорон тийш 8-аас бүйд болж байна. Эйч дээр ирээрээ. Эй, ой ханда. Найс, найс. Ой шүү. Би гэсэн. Яа, чи чи дээр их дээр. Бэлс гарахгүй. Хөө, мэди. Тэргэл чигээс ам гэхээс ам гэхээс боож. Өдөр ахи дээр юм болоод шүү. Кэнд цааш гүй чи. Ее, гоо даа. Асууч чи. Яарэ. Чи тачтаа. Үтэ ойлаа хасчих дүрчээд хөө. Я. За ком нуурай тэгэж бэ. За буула. Кандаш. Кандаш бэнди битүү буула. За би лав гайфлхгүй манай гол гайфлхгүй. Тэр гайфлхгүй болчих шийдтэй боогод байна уу? Бид нар шийдтэй болчих. Ой, лагц зэмний өглөө, лагц зэм өглөө өөдөс очих нэг зөвчөөч. Оо, ийц. Мистер нэрлээ. Туслаар байна одоо. Намаа гавраа. Тэ ман дяс надаа хайрт болчих. Тэлэн инвэстэ шүү. Хэлэлт бүр бүүцгүй надах чам. Ээ. Оти ман дасик. Үнэхээр хоёр төрхөөм явчих. Өгсөө. Аймаар манах асуу угасаа. Оти ман дяс. Хаслагалын хэвчихсэн. Тэр сүултээ бруутаг бот боттой орж ирээ. Юу ч болоод байна чам. Дискорд дээр. Скүд. Хашар. Скүд хашар. Нэг л. Батал нуурын ацсан. Хитэн гарсан. Дискортик бай. Тийш слоунстэн. Энд хэмэр фит. Одоо хим болчоод одоо хий найз л одоо чичрээд байгаа маа. Ацсан байна. Өсч нэрээ сүүг болоо шатсан байна. Хим бандалч юу? Так нуур бандалч. Лагер бандалсан. Найс. Би даачсан сая ята даачсан буу гашгүй. Би сэлгэлээ сэлгэлээ. Манаха. Шилгэрээ шилгэрээ. Шилгэрээ шилгэлээ. Бараг шилгэлээ шүү. Шилгэлээ. Босс, мен болсон. Матууд минь намаа цохоод бай та нар.
Нийлэг голтой ихэж намагийн голтой ичээд идэр чинь үтээт бай нада. Ягаад байгаа бэ? Гот кон дарга өгдөй гаргамаар байна. Хотлос. Үнэ бос. Үзгүй яа мэнэ одоо. Снег хайт өгдөө. Оо ей, давай наваг тоглох юм байна. Нийлээ бүр, нийлээ бүр шавшаалт зүр 5 хүнд нүдүүжилж төрөл бас дэстрал бүр шавшаалт болтлоо амьдраад их гүрхгүй. Ий нийлдэй ихтэй. Хөөе нийлээ чи шавшаалт болчихлоо. Йой, тав цаа. За одоо надад дүнлэх доо бүр. 5 хүн зодж байгаа штэ. Я гарахгүй өө чи цаашаа гарахгүй өө энэ өө яг уршаа боссос бог яг уршаа яваа даб үү гэдэг каскад таас хоёр байна өө багас бог үү гэдэг үү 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 тэр багас гэв нэ анан үү хүрээ би дуудахгүй болсон стресс бит энэ атер бороо шиг асууч үү тэ хань дуу хөрд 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 ич захика дуулах байна уу үү ки дуулах байна тэрийг болохгүй. Ой, бишкос гэдэг юм бол. Цогтой уу? Манайх ч манайх штий. А, бишкос орой. Би нэг хэсэгтэй дэ штий. Аа, хэсэгтэй гацтай юм. Аас хэсэл, хэсэл гайс. Уу, хэсэл. Аа, яа таарэ. Хой таа. Оо, чи хаалцэг. Йоо, борн эйо. Эйо. Аа, хасталсан. Хасталсан. Йоо. Юу гэдэй лээ лөө. Оо fuck. Sorry. Чи уух гэдэг юм бэ? Аа маш үсгэ. Аа. Бүгдэрэг. Атрыг. Чи нас нахаа боогод ирсэн. Ямар болсон? Ямар их айд. Каскада, каскада. Контраста. Манай тэн төвшнгүү болш. Эхлээд зүгөө. Анда эн чи менюсын гранд айтэм штий. Харин тий. Тийш. Тийш тийм л үү. Нэрс над хүлээ өгсөн юм штий. Ичмэр. Ой, сайко гэсэ. Стерэдэ, стерэдэ. Та коронавирус хүлээ. Коронавирус. Мэ. Эн хин бүгдэд байгаа юм бий. Зүг бүгд юм. Яд өглөө. Стер үү, стер үү. Ич ич. Рина яа. Эй, энийг болно. Тавлаа дийх. Эй. Ачнаас яга гарахч ба тавлаа болчих. Йоо, ямар эмэр. Ави. О манах бүр стресс битг болоош шатсан шьд. Энд тийм үү? Атаа дээ. Үйлэл нэвчлээ. Ой, стер хайх юм уу? Яа дээ дээ. Аткан стер эчэж. Эл хэл амс яваа. Ската өгсөн. Стер эч. Чинээ ташнаас их. Бэ нат спид. Бискос их юм бий. На ич кара. Манах ой. Аа. Я нах, чи нот дуу. Нэм гэдэг буусан юм шиг байна. Отё, наа дуу шуулаа. Show no mercy. Үгүй, тэгэл буу яа, тэгэл ягаад бодоод байна. Дэлхий лаваар орчлоо. Ээ, манай сүүн талын орц цагаалгаал.
Эс оруулаад өгье л до та нарыг би. Бомбуки, бомбуки. Хаалтаха богод, хаалтаха богод. Мага. О файрс түмэн, файрс түмэн. Бен, бен. Хаун, хаун, хаун. Хаан, би кот дээр, яг кот дээр, яг кот. Айр ба. Айр ба. Намаг оруулаад цай ийш. На хаас чи бүр гэплгүй бодчих таараа. Чи гэпл дээ. Аяа яа яа. Манаха. За за. Орена дахиад дахиад. Нава нава нава. Орена. Зэрэглэн хий юм бэ ой. Манаха. Эй, уу манах манах. Манаас. Хаас тэгэл. Оо би мэд бот. Яас нэ. Оо итэсэн. Төтөнд бод гэсэн. Энэ бүх юм азойлцож байна. Ань. Оо, нэг төгөл зарчсан. Аркен хий, аркен хий. Аа, дээр нь гэп чи тоо. Нээд л өгсөн, нээд л өгсөн. Стрэлтэн, стрэлтэн. Бич. Радимент, задимент. Оо, энэ хастаг, хастаг, хастаг. Хастаг, хастаг, хастаг. Ари. Ийц карцик. Нам гаргаарай, нам гаргаарай. Оо, эф ахи ороод ирлээ. Эф ахи. Ой, файрс өнө, файрс стрэл өнө. Бэж л та. Суу уухчих чи мал юм уу? За одоо. Эсвэл барах тий. Үс, свит, свит, свит. Оо, эф ахи, эф ахи. Эй факер ороод ирчих. Аа. Оо тэгэд. Үйдэсээ зүгээр сэлэнтэй буугаад эхэлсэн. Клэр буужир чинь, клэр буужир чинь, клэр буужир чинь. Асууна асууна. Клэрийг доор нь хүлээлээ. Асууна өглөө. Асууна гарцсан. Асууна дог. Асууна хойноос нь. Клэр улаа. Би гарчаад ир яа. Миний инвентори дүрэн год week ботнод байна. Эгэ сараарэ. Хэ. Ямар удаа. Энэ дэжинд барс юм манайха аа яах вэ? Тэгээс надад ма ганц л. Сайкл сайкл өгдөө хэлтэл дээ цаа. Оо гээ өгсөн. За за. Энэ дандаа бүгд нахуу. Дэжинд буугаад. Сэр гэж юм бэ? Сэр нь айл шүү дээ. Алаар юу? Карапуз шалтан сэлэмтэй. Яа. Акитер ирээрээ. Оо. Беркос яган аа хөөгд байгаа юм бэ? Тэр. Үе беркос болоод өгч чи яагаад байгаа юм бэ? Үе наа чи манай хүн хөөе. Наа. Гэпсэн. Гэпсэн болоо чи. Гэпсэн нөө. Хэшин би үе. Киний хүмүүс энэ зүйл. Үе. Хит байгаа юм шүү. Гэпсэн. Гэпсэн өгч. Гэпсэн надаа 3 хүн байна. Үе. Яах вэ? Наа чи манай хөөе. Наа беркос ч тэнийг юм шүү. Эн өстрөн өстрөтөө байна уу? Өстрөтөө байна уу? Зураал. Ой, өстрөтөө байна уу? Сайкон хий юм бэ ой. Тэгээ, чи өөр манайх яагаад вэ? Сайн. Өстрөтөө байна уу? Өстрөтөө байна уу? Баа уу надад. Чилистер. Манай би чи. Ярэ шамбар л тэнийг хэнийгээ сонсохгүй шүү. Ой, нисэл нисэл. Гот гот хэрэгтэй гот. Ёо. Оо, би цаанд чийсэн 7 код хийж авчирлаа шүү дээ. Авчирч ийлээ. Ой, нэлээд нэг гаплгүй мэн. Какусига таба таба. Таба кондор хогт. Нэлээд л алах боломжгүй. Гаплгүй. Ой, эй, чи зэн мавлын прогтер гурхлаа вэ? Анаха нэлээд л алээ. Ой. Ой, Рай, Дэви, Нами, Рай. Ой, дэ. Хан цаанда гис алаарэ. Гэн зох зох. Йоо, хэсэ анда хойлгын баг гот. Нилэл нэлч юм. Чи зарч. Манага. Би. Сэтэт пут. Тэгэд юу болсон? Нэг нь стэр юм аа. Ой, стэртөө мэн уу? Стэрс бид тээ. За за. Амар. Дэлэлэгтэй сарчилтай. Төвлөс.
хаас л зүгээр гол кэрэдтэй годтой тэгсэр нь YouTube боогод төлөө бүүвтэй. Харин тийм билээ. Яаж ч угаасаа тэгэд лээ. Оо нилээс нь өгч штэ. Нилээс нуг. Харин би виндүгөө ойрлцож байгаа. Ой, стертэм байна уу? Стертэм байна уу? Стертэм байна уу? Стертэм байна уу? Нашрт гэж юу? Бич бич ханда бич бич мэнэг сүү готой бич жоохон яаж кап жоохон яаж ганаа файрс ахгүй юу файрс энэ хоёр стрейч бэн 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 оди мандиас шилдэ ашиглаж байгаа юм байна хэч стер за юу стер стер файрс хоёр харамж манди бандуулчлаа стер бич жоохон файрс хамт цэц чанда оо файрс над нийлж ухсаа авчлаа үгүй надаа байна надаа байна надаа за за да арч чи биш үү Эй пакек, эй пакек. 3 гэп, 3 таун гэп. Халга. Одоо гоно. Асуна квин, нок. Эй пакек, эй пакек. Йос, бим, сэлмэ хуцаа авчлаа. За одоо гүлүүдийг алнаа. Эй пакек, алаад ий. Манай гэп. Эй пакек. Үй, бүгсүүх чааж. Fuck it, гэплхөө ийц. Оо за ийц. Каскад гэж айл өстөө. Аха. Тий, тий, айл. Бүх суугач ганцаараа өгчээн дий чи. Алаа. Ой, аки айлхгүй. Зүүн лав, зүүн лав. Кастела боолаа ой. Ноонууд явчихлаа шүү. Кастела манах, манах. Аа. Ийц корц гэж юм. Айл. Гэплхөө, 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 гэплхөө. За би. Одоо годай пла гайх болнаа. Өтөр хин бөвдөд байгаа юм би дээр. Хас. Хас хас. Ээ, айд нэг юм хөтлөө. За чи үег цацлаа. Вэс цаа. Өтөр мэнди. Өтөр өглөө. За хайрис өнөө. Хайрис өрөө. Би хайрис өн. Өт чөг татчаа. Өг. За. Гэвэл 12 цаа. Яг уу. Нарийнхын кабелт буучих яах вэ? Нөө хацын юм юу? Тэнийг ингэ алчих. За готафлаа бол буух хэвээр. Цогт. Ее. Конекшн баг болсон. Наач бандуулаад наач гарсан. Яаж ч зүйлээ гараад. Fire stone мөн үү? Speed fire stone мөн үү? Fire stone нөр өдр. Яг хос төр яг үүд гарыг алчих. За. Яг хос төр. Биш дөөй. Тэм таун гаталдаг үү? Ой, спид том байна уу? Спид том байна уу? Бан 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 бан. Ардч байна. Үгүй ээ, найч дуустгүй юм хааш. Манай брод спид ус. Биш үү, биш үү. Ханэ. Яг котэж удаа, котэж удаа, кот кот. Аа, энэ шь. Ма үндэх маа нэг нэг авах. Онтих гэс гараарэ. Хаас л юу вэ? За би лант руу гоё ном сумаа өдрөө хаас л. Нэг нь унгай. Надад байгаа ш, надад ном сум байгаа ш. Ганцхан сумтай. Панчтай, панчтай. Харин тий панчтай. Панчтай надад байна. Өгсээр нөхлөө. Бүслээ. Скад онсон. Акторнол дагцсан. Юу вэ? Наа чи амдирчлаа. Тэр дээр болон дээр зогсоод. Хаас гэн унгацсан, хаас гэн унгацсан. Ок. Гад ямар гайд энэ явж байна. Эй, ахтадуудыг авсан. Миний ивэнт үүг. Оо, ахтаа би зур авчихсан шүү. Оо, тэр мэн дэсэнд авчихсан. Гэп л үү авчихсан байх. Ам гэп. Студик лач биес шүү дээ, саний хувь. Ой. Стресс бит том байна. Тийм ээ. Тэр боо байм. Нэг ба. Наш хана. Оо, нигрэ энэ анимч нь. Орет, стресс бит энэ. Баггүй, баггүй. Би өөрөө баггүй. Оо, нигрэ нэр нь ана. Анда ардч өг, үгүй ч өг. Тэтэ. Ятгаад би дээр зүсгэж аалах шүү. Ядчихад уултруу.
아이고 알리데시아 가라 가라 이츠 대충 갔다 예 이츠 대륙다운 갔을 때 없어 오우 힘벤 오우 힘벤 어디 맨디스 이츠 아까스팀 슈드 이츠 아까스 나 하슬라가 다카이 보울가 드릴때 엘리데 아 엑스 샤스틴 비드르닉 아스카드 아우래 어디 맨디스 이츠 임베 아무르 어디 맨디스 깨플고 보고 드릴세요 Я скептику би гол гэрэт. Э би гэрэлэх үү? Өгчөөр. Хэм юм бэ? Хэм үү? Яах юм? Сая 40 гэрэлтэй гарыг алайцсан. Өмнө. Миний хэлэх гэж байсан. Надад салгаа. Тин гоо. Тэгэ буулгасан хаалт тэгэ буулгаад ирцээ. Оо буулгасан. Таахгүй. Өстөр өстөр. Сүс өстөр өстөр. Өстөр кослатаа. Хаасна. Хаасна. Амар цамтай үрэй. Дамд. Айл чин зүгээр. Өө, гана нэг. Би дээрээс авдаг гол аафт юм уу? Наасты гара. Тэрхос. Таада шалтахгүй унахгүй шүү. Э, өгцөө өгцөө бас. Бас. Аа. Тэнгэл бас. За сүүлээгээр өө гараараа ди гараараа ди. Гараараа дуу. Энэ ганаа нь стер спид өнөө. Ганаа нь стер спид өнөө. Стер спид гэхлээр. Аа, ивент өөрөө дүүрэн. Дэвэл сайн оолно аяад. Одоо байна. Одоо мэн. Ханаага, чи ханаага, чи ханаа. Биш биш. Чи кондор гогт үстэй. Го би кондор гог. Стер спид өнөө гэж хаана? Хаалт дахиад бооц үү. Оо, наач. Флачла, флачла. Ай дэ одоо надад байгаа бүвт нь вэ чи? Ажи лайтрод яваа. Лайтра. Яа нэр лайтэ зодд юм бэ нактернол нь? За лайтра файт юм шүү дээ. Айрон сэтгэл дээр бууж ирээд найлт одоо. Манайха одоо гарна. Хаслаа нөө. Хад харуулт. Яаж байгаа ч тий. Тэгэж. Ээ авагдаг байх юм уу? Үтчих хөө нэг цаг өнгөр нэг цаг 30 минут өнгөрцөн юм шүү. За ий цэг бичих юм анаха. За одоо бичих. Оо бич. За атгаад. Одоо эргээд grind grind л би бүгд бичих та. Эргээд grind grind. Эргээд grind grind. Нэр яа. Одоо нэгсүс төр нөгөө айл бичсэн. Нэгсүс төр айл бичсэн хүмүүс бичсэн юмд яач хог бичих нөгөө. Бүрдэнгийн нөгөө яасан маасан. Ой, эсэс эсэс бүгд эсэс аваа тавиал та. Талцсан уу? Ой, би лайтра авчираад. Би үхлээ. Бисэ бүр 0.5 хийж битэггүй л хчээ. Алхны болгач чи. Би ландро яваад лайтра авдэр хаалцыг унгаад чи тэгээд. Ба хаалцыг унгаад чи бисэ харуул. Хаалцыг харуул унгаацаа. Хаалцыг харуул. Гараараа гараараа. Гараараа та. Гараа гараа гараа. Гараарал гараарал ээ. За и затгал. Нод юм ээ цаана. За одоо гарцгаая. Код хий авцгаа бэ. Нэг хүндэр хоёр. Йоо, манай чи шалууг хүчндүүлж байна. За би шалтан буулаа. Йоо, тавилаа. Өнө. Йоо. Эс гарах код ээ. Шалтан байна. Yo, ямар гоё юм бэ?